энэ газрын харилцааг байгаль орчны яамд авна гэдээ баахан маргаа яваад байсан. Тэгэхдээ өнөөдрийн улсын хурлын тухай хуульд хизээ ч мэдэхгүй энэ газрын харилцааных нь асуудлыг байгаль орчин хүнс үйл ажиллагааны яам дээр 100% авчжээ. Эдийн засгийн байнгын хороон дээр ямар ч хяналт алгаа. Уг нь бол яг одоогийн өнөөдрийн нийгмийн анхаарлыг татсан эдийн засгийн эргэлтэнд орж байгаа. Тэгээд энэ орж ирж байгаа хуультай холбоотой энэ харилцаанууд нь бол хот тосхон, хот байгуулт, хот төлөвлөлт гэдэг бүгд эдийн засгийн байнгын хороон дээр байгаа асуудал шүү дээ. Тэгээд энэ асуудлаа эдийн засгийн байнгын хороон дээр бас хилцэхэр боломж байсан. Энэ яагаад хилцэх юм бэ гэж нэгдүгээрт давхар хилцэх шаарлалтаа байсан гэж үзэж байна. Яагаад хилцээгүй юм бэ гэж асуумаар байна. Энийг одоо хинээс асуух юм сайн мэдэхгүй байна. Хоёрдугаар асуудал нь бол энэ нэг хоёр үндсэн зөрчил гараад байгаа. Нэгдүгээрт тэр төслөөр газрыг өгж байгаа гэд алан тушаалтнууд газар авч наймаалдаг, баяждаг нэг юм асуудал. Өнөөдөр шилэл зүгээр энэ хүүхдийн парк 50 га газар энэ нэг гаагийнх нь газар сая 500 мянган доллар хүрсэн байгаа. Энэ орлого хэнд орж байгаа юм бэ? Өмнө би хотынхоноос асууж ийсэн. А мөн яамнаас асууж ийсэн. Зүүн дөрвөн замаас баруун дөрвөн замын хоорондох энэ чинь ерөөсө чигчээс боллоо. Хот төлөвлөлт гэж байхгүй байна. Энд байгаа энэ олгодод байгаа энэ газрыг хэдэн хувийн тэр төсөл гэдэг лавраараа өгсөн юм бэ? Хэдэн хувийн дуудлагын худалдаагаар өгсөн юм бэ? Энэ тоог өгөөч гэж хэлсэн. Тэгэд ирдэг вэ. Тэгэхээр энэ хуулийн төслүүдийг бол дэмжиж байна. А гэхдээ өнөөгийн болохгүй байгаа зүйлдэд үнэлт өгнөлт өгөхгүй бол дахиад хэрэгжихгүй хууль болно гэдэгт санаа зовж байна. За иргэдэд хувьчилж авсан газрын асуудал байгаа. Гэхдээ яг өнөөдрийн хүчнтэй байгаа газрын тухайн хуулиар бол газар зохион байгуулалтын төлөвлөлтөө батлаад тэр хүрээндээ иргэдэд газар олгох тэр босож юм хийх ёстой шүү дээ. Тэгэхээр төлөвлөлтгүй өгчөөд тэгээд өөрснө ийм асуудал гараад байгаа. Өнөөдөр яг Монгол улсын газрын нэгдсэн самбал 5 хэсэгт хуваагдж байгаа. Эндээс хөдөө аж ахуйн газар, тусгай хэрэгцээний газар, ойн сангийн газар нь нийт газар нутгийн 98% эзэлж байгаа шүү дээ. А өнөөдөр газрын маргаан гараад байгаа асуудал бол 0.4%. Хот тосгон дэд үтсийн гэсэн ийм газар байгаа шүү дээ. Тэгэл энэ дээрх газруудаа ерөөсөө тэр төсөл гэдэг юмар ан хууль хэрэгжүүлж байгаа тэр засаг дарга нар нь өнгөтэй өөтэйг нь бүгдээр авцсан байдалтай байгаа шүү дээ. Өөрөөр энэ газар гэдэг байлгыг шудраг хуваарлах гэдэг юм өнгөрсөн байна. Энийг нэг цэглэхгүй болохоо байчжээ. Энэ дээр ямар бодолтой байгаа юм бэ гэж. Одоо шийдэл Сүхбаатарын талбай бол Монгол улсад хамгийн өнтэй газар. Энийг төстөөр өгсөн гэд хинчгүй яриа сууж байгаа байхгүй. Эндээс орсон орлого хаана байна вэ? Улсын хурлаас энэ тал дээр ажлын хэсэг байгуулахгүй болохоо байлаа. Төслөөр өгнө гэдэг чинь бол нийгмийн дэд үзэс ч юм уу эсвэл одоо өөр юу байдгийг гарцаа авахгүй төрөөс дэмжлэг үзүүлэх шаардлагатай газар л өгөхөөс зүгээр ингээд өгчөж болохгүй зү дээ. За. Нэмэт асуук. Гарчих. Тэгээ нэ төсөл гэдэг лоураар хэдийн хэмжээний газар авсан байна. Тэр нь өнөөдрийн зах зээлийн ханшаар ямар үнэ төрж байгааг гэдгийг үнэлэх шаардлагатай болж байгаа гэж ингэж хэлэх байна. За өнөөдөр бол Монгол улсын иргэд бол нэг 9% нь газараа овчилж авсан байгаа. Уг нь бол нэг хүнд оногдох газараараа бол дэлхийд нэгт ордог. Тэр дэд үтсийн асуудлыг шийдэж чадахгүй. Дэд үстэй болсон газараа зүгээр алан тушаалаа ашиглаад авчдаг. Ийм арчаагүй байдал байгаа шүү дээ. Энийг яаж шийдвэрлэх юм бэ гэдэг энийг асуух гэсэн юм аа гэж. Нийслэлийн хөгжлийн төлөвлөгөөг улсын хурлаар хилцүүлэх шаардлагатай байна. Энэ төлөвлөлтөө явж байгаа мó, төлөвлөлтгүй явж байгаа мó? Хэрв энийг батлахгүй бол хот төлөвлөлт, хот байгуулалт гэж яриад болж байгаа мó уу? Хот байгуулалтын тухай хууль батлагдаад 2007 онд батлагдсан 4 жил боллоо шүү дээ. Энэ ямар асуудал болж байна вэ гэж. Чөлөөт үсгийн газар гэж яриад байхын чөлөөт үсгийнхаа газрыг өөрснөө очиж авчаад тэгээд гаднахныг хурж газар худалдаж аваад ор гэдэг. Тэгээд бид нар За атлуусаад.
Газрын маргаантай холбоотой асуудлыг нэлээд хүндүүд яриад байна. Тэгээд энэ чинь жишээ аваад тэр хүүхдийн паркаар ярьж байгаа л да. Аа хүүхдийн паркийг бол одоо бас 3% аж ахуй нэгжид өгсөн. Тэр нь тэнд үйл ажиллагаа явуулд юм байлаа. Нийтдээ 50 орчим га газар байх шиг байгаа. Зөвхөн энэ дэр бол яам болвол үүрэг өрөөл байхгүй Улаанбаатар хот шийддэг баха. Тэгээд паркаар жишээ авсан учраас ярьж үнэхээр бол 50 орчим га газар байдаг. Мэдээд тэрийг Улаанбаатар хотоос хариулчих уу. За тийм үү, энэ газрын маргаантай холбоотой асуудлууд байгаад байгаа учраас бид тэр гол нь дуудлага худалдаа гэдэг юм дээр л шинжилсэн найруулгад нэлээд ач холбогдол өгсөн байгаа. Тэгэхээр санал явуучих шиг байна. Мөнхбаатар үлдсэн асуулт гарч байна. За а нийслэлийн хөгжлийн төлөө үүж яасан? Ерөнхийдөө бол энийг манай яам Улаанбаатар хот JICA байгууллага 3 энэ 2007 онд гарсан хуулийн дагуу дахин төлөвлөлт Улаанбаатар хотын дахин төлөвлөлт гэдэг хийж байгаа. Ер нь хэд энэ ондоо багтаа дуусгах багтахгүй бол эргэж ил бид төр хурлаар орж ир танилцуулж баталгуулнаа гэсэн ийм хариулт өгье. За. За энэ төр за ганц зүйл нэмээд хин Кан X Мөнхбаатар хариулж байна. 152 болох тоолт юм. Эдийн засгийн байнгын ороогоор яаж хэлцүүлэгөө гэж. Тэгэхээр ер нь бол хилцэх хэсэг асуудал нь одоо байгалийн байнгын ороогоор хилцэхдээ дэмжигдэж ингээд явцсан. За хилцэх хэсэг асуудал жолноор дэмжигдээд анхны хилцүүлгийг явах шатанд ялангуяа тэр газрын төлбөрийн хувьд энэ юмнууд бол эдийн засгийн байнгын ороогоор хилцээ явах юм бэл. Тэгэж одоо манай байнгын орооноос бол одоо бидэнд зөвлөсөн байгаа. За тэр талваа малваа гэдэг чинь ямар хөө. Таар. За яг тэгээ манай нийслэлийн газрын албан дарга байгаа. Гэхдээ яг өнөөдөр бол бас яг тэдний хувийн тэдийг нь төслөөр төчнөө хэмжээний газрыг бол дуудлага худалдаагаар өгчнө гэсэн тав баримт бол одоогоор алга байна гэж байна. Тэгээд эргээд одоо бас наривчлаад хөрвүүлье гэж ингэж хэлж байна. За тэр гоо хэвчлэн тэр материал